За. За эхэн мэндэд үзэгч та бүхэндээ жил өр надгар намрын өдрөлд уламжлал болгон зохиогддог намар намрын намар тоглолтын тоглолтод одоо миний бие аялгуут сайхан дуугараа түмэн олонтойгоо учрын залах болно. За намар намрын намар гэдэг бол намар гэдэг өдрөл маань өөрөө их дурсамжтай сайхан өдрөл. Зуныхаа хийсэн бүтээсэн сайхан амралтыг дүгнэж одоо эх жилийнхаа их ажлын гараа хийж байгаа энэ өдрүүдэд ихэмжэн олонтойгоо аяд дууны их шиг зэнгэрэдгээр учрын залах гэж байгаа да. Туйлын баяртай байна. Их хүмүүнд та бүхний намар намрын намар тоглолтонд хүрэлцэн ирэхийг урьж байна. За намар болгон болдог энэ сайхан тоглолтын дээр та бүхэнд уулзаая. А? Яг. Намар болгон болдог. За зэрэг. Намар болгон болдог энэ сайхан тоглолтын дээр уулзаая. Энэ үеийн цагийг эзэлсэн олон сайхан уран бүтээлчтэйгээ намар намрын намар тоглолтын дээр уулзаая. Энэ үеийн цагийг эзэлсэн олон сайхан уран бүтээлчтэйгээ хамт намар намрын намар тоглолтын дээр уулзаая.